баталгаанаа гамбуллаа. Юу гарц? Хин хаашаа гарах гэдэг юм гэж асуумаар эргээд болж байгааз. Тэгэхээр хэрвээ ямар нэгэн асуудал ярих гэж байгаа бол гарцыг нь буюу шийдлийг нь олох хэрэгтэй болно тий. Өнөөдөр миний ярих гээд байгаа асуудал бол Монгол улсын хэмжээнд 16 оны байдлаар 100 мянган гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэд байгаа юм байна. Тэгээд тэндээс 10 гаруй хувь нь 0-аас 17 насны хүүхдүүд байгаа юм байна. Тэгэхээр яг ингэ наривчлаад судлаад үзэх юм бол хангалттай биш бүр хитрхи цөөхөн тооны хүүхдүүд ерөнхий боловсролын мэдлэг мэрэгжилтэй болж төлөвшөөд байгаа юм л та. Тэгэхээр бодиттой харамсалтай үнэн. Би ч гэсэн тэнд байсан. Миний хувьд яг нөхцөл байдлаас хамаарад бүр 20 нас гарсан хойноо надад мэдлэг боловсрол мэрэгжил ямар чухал юм бэ гэдгийг мэдээд иргэн төрнийхөө байж болох бүхий сургуулиудаар очоод би сурмаар байна гэд тэр үед би тагин дээр явдаг байсан. Нихгэн бодол хертэй газар бараг 2-3 минут 2-3 цаг хертэй явдаг байлаа. Гараа цэврүүдтэй бүтэн сарын турш явсны эцэст ганцхан хаалга надад боломжтой таныг сургая гэд авсан нь 25 дугаар сургууль хэлсэн. Тэгээ би 1 сар сурсан. Дараа нь 2 дахь гуртын ажилчин залуучууд ээлжид сургууль байралтгийг мэдээж шилжиж орж суралцаад тэргүүний сурагчаар нь суралцж өргөмжлөгдөж суралцж байгаа төгсөөд дараа нь соёл урлагийн сургуульд уран зургийн мэрэгчлэр бас сурсан. 2017 оны тэргүүний оюутнаар нь өргөмжлөгдөж байгаад Монголын оюутны холбооны манлайлагч оюутнаар өргөмжлөгдөж байгаад энэ хавар би уран зургийн мэрэгчлэр төгсөж ин л та. Тэгээд Тунглахтыя гэдэг хүн ер нь юу хийгээд хаагур яах гээд юу бүтээгээд явдгийм бэ гэдгийг эдгээр өргөмжлөлүүд нам гэрчлэх юм. Олон улсын ур чадварын олимпиас тусгай барийн шагнал, Монгол улсын ерөнхийлөгч нэрэмж тэтгэлэг, хөдөлмөрийн амны жуух бичиг гих зэрэг медалуудыг өргөмжлөлүүдийг 10-р жилийн өмнө ямар ч сургууль хүлээж авах боломжгүй гэж тооцогдчихсэн. Нах сурах насанд хэдийнэ өнгөрцөн хэрнээ гараа цэврүүдтэл явж боловсрал хайж явсан. Тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэн хүрсэн юм шүү гэдгийг би зориуд тодтохмоор байгаа. Гэтэ юу гэж одоо хүртэл цоочтой хаалганууд байсаар л байна. Одоо хүртэл олон зуун мянган хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн мөрөөдөл цоочтой хിവэрэ байгаа аахгүй юу? Тэгвэл гарц нь хаа наган бэ? Хүсэл мөрөөдлийн гарц хаа наган? Хөгжил дэвшлийн гарц хаанага? Тэгш хэрхийн гарц хаанага? Гэтэ эндээс нэг зүйлийг эргээгээд өөр асуулт гаргаад ирж болж байгаа байхгүй юу? Түлхүүр хаанага юу нэ? Тэр гарцыг нэг түлхүүр. Магадгүй таны гарц ямар нэгэн түлхүүр байгаа юм биш үү? Та ямар нэгэн гарцыг онгойлгох түлхүүртэй байгаа юм биш үү? Тэ одоогор миний энэ л байж болох юм түлхүүр байх таа гэд гартаа хатгаад урагшаа зорж байгаа зүйл бол нөлөөлөл. Тэгээ Монголд яг бодит байдал дээр хөгжлийн бэрхшээлтэй эргээд хэрхэн сурч мэдэж боловсрч мэрэгшээд байгаа юм ямар ачаа үүрээд байгаа нөхцөл байдал бодит байдал дээр ямар байгаад байгаа гэдгийг би мэддэг биеэрээ тулсан учраас чимээгүй байж ерөөсөө чадахгүй л юм л та. Хаа явсан газраа нөлөөлөл өөрчлөх хэрэгтэй засах хэрэгтэй эн чин ингэж болохгүй штэ. Хүний ирэх гэл ярьсаар нөлөөсөөр яваагийн нэг жишээ нь болохоор соёл урлагийн сургууль дээр би нөлөөллийн төсөл хэрэгжүүлсэн. Хаа явсан газраа нөлөөсөөр яваагийн нэг жишээ нь. Тэгэхээр нөлөөллийн төслийн маань ихэнд 3 оюутнаас бүрдэжсэн болол дараа нь сайн дураараа нэгдээд туслаад нэрээ эн чинь зөв юм хийгээд байгаа юм биш үү гэд нэгдээд оролцсон 80 гаруй сайн дураараа оролцсон хүмүүсийн бүрэлдэхүүнтэй том өдрлөг бүтэн өдрийн арга хэмжээ зохион байгуулагдсан. 2016 оны 9 сарын 28-ны өдөр соёл урлагийн их сургуулийн гадаа. Тэгээд намайг анх соёл урлагийн их сургуульд суралцж ах сурах гад орж охоод хөгжлийн бэрхшээлтэй оюутнд зориулагдсан нэгч налуу зам нэгч тогтч
байгаагүй. Тэгээ яг энэ өдрлгийн энэ бүх нөлөөллийн үр дүнд болохоор одоо соёл урлагийн сургуулийн ордог гардаг 5 хаалга нь налуу замтай гарцсан нээлттэй болсон байна. Хоёр тэргэнцэлтэй иргэдэд зориулсан 0-ийн өрөө тогтжуулагдсан байна. Тэгээд 3 өөр салбар сургуулийн дараа жилээс засвар хийднэ гэсэн учраас яг энэ тал дээр анхаарч ажиллана гэд амлалт өгчихсэн байгаа. Тэгээд дараа дараагийн хөгжлийн бэрхшээлтэй оюутнууд соёл урлагийн сургуулийг сурахад гарцсан нээлттэй үлдээж байгаадаа миний хувьд их урамтай байна. Тэгэхээр дүгнээд эцэст нь би танаас дахиад асуух гээд байна. Та юунд нөлөөлж чадах вэ? Та ямар гарах түлхүүрийг атгахчихсан байгаа вэ? Ер нь гарцхан аган бэ? Баярлалаа.